За, Captain Zolboo podcast-ийн 2020 оны эхний дугаар эхэлж байна. За, тэгээд энэ удаагийн дугаараар би айгүй сонирхолтой хүнийг өөрж авчираад подкаст хийж байгаа. Халдварт Өвчин Судлалын Үндэсний төвийн доох Бэлгийн замын доктор А.Саранцэцэгтэй хийж байна. Тэгээд за ингээ хийж байгаа шалтгаан маань бас айгүй сонирхолтой байна. Тэгээд яагаад гэх юм бол би дандаа гарааны бизнесийн тэгээд уламжлалт бизнесийн гэдэг тэр хоёр бизнесийн одоо culture те соёлыг дандаа ярьдаг байхгүй. Тэгээд энэ удаа ярьж ин гэхээр арай илүү эрүүл мэндийн салбар руу ороод байгаа байхгүй. Тэгээд эрүүл мэндийн салбар дээр яагаад орох болсон шалтгаан гэхээр ер нь бол юм аа. Start тэгээд би өөрөө яадгүй гэхээр гарааны бизнесийн экосистемийг хөгжүүлэх тэр тал дээр ажиллаж байгаа. Тэгээд айгүй олон хүмүүс гарааны бизнес эрхэлж байгаа хүмүүс, эрхлэх хүсэж байгаа хүмүүс ирээд асууж байгаа юм бол за Fintech, Insurance те за тэгэхээр SaaS энэ салбарууд дээр аюул болон стартапууд гараад ирлээ. Ингээд тоглогч нараа л хэдийн байр суурь олчлаа шүү дээ. Тэгвэл дараагийн ямар салбар вэ? Энэ Монголд юм боломжгүй юм шүү. Гэт асууад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр хамгийн том одоо жишээг боломжтой гэдгийг харуулахын тулд юу хийх ёстой вэ гэхээр яг тэр нарийн мэргэжлийн тухайн салбар дээр ажиллаж байгаа. Тэгээд энэ технологи дээр үндэслэн стартапууд хүрэх боломжтой энэ салбаруудыг дотроос нь ухаж гаргаж ирэх ёстой. Нийт сонсож байгаа хүмүүстээ, үзэж байгаа хүмүүстээ өөрийнхөө бэкграундыг танилцуулаач. За би бол хүний эмч их эмч мэргэжилтэй. Тэгээд дах Бэлгийн зам мэр бол нарийнч мэргэжсэн. Нийгмийн эрүүл мэндийн магистраас хамгаалсан. Хоёулаа ингээ ярьж хахад би ингээ ерөөсөө мэдгүй лээсэн л да. Яг энэ доох Бэлгийн замын өвчин хэр их байдгийг, тэгээд хүмүүс яаж энэ талаар мэдээлэл авдгийг тий. Тэгээд тэр талаар ярьж байгаа хоёулаа эртээ нэг ярьж байхдаа нэг цогцсон гарч ирсэн шүү дээ. Тийм, манай Халдварт Өвчин Судлалын Үндэсний төв бол улаан тууз гэсэн Facebook page group ажилладаг. Бас утасны дугаар байдаг. Утсаар бол хүмүүс бас зөвлөгөө авч болно. Гэхдээ ерөнхийдөө сүүлийн үед бол тэр Facebook page-ээр бол аюу хүмүүс мессенжерээр аюу юм асуудаг. Тийм. Яг нийт хүн амыг бол яг Бэлгийн боловсролын тухай өнөөдөр бид хоёр ярих байгаа учраас яг нийт хүн амыг ярих нь бол жоохон цохимжгүй. Нийт өвчлөлийн хувьд бол 18-35 насны хүмүүс илүү дийлэгтэй бүртгэгддэг. Яг Бэлгийн өндөр идэвхтэй амьдралтай байгаа эдгээр хүмүүс бол өвчлөлийн тохиолдол нь илүү өндөр байдаг. 18-аас 35 насныхан тий. Тэгээд өнөөдөр болохоор ингээд яг манай улаан тууз гэсэн Facebook page group руу орох юм бол Тэмбүг Тэглийг сайн эхэлчихсэн. Тэгээ манай албаны эмчнэр бол маш их ярьцлага эднэр өгөөд мэдээлэл эднэр өгч байгаа л да. Гэхдээ яг миний боддог яг их хүнийхээ хувьд те хүүхдтэй хүний хувьд бол яг боддог зүйл юу вэ гэх юм бол яг л одоо өсвөр наснда явж байгаа одоо 11-ээс нэг 18-9 насны те 10-аас ч юм уу те 18-9 насны за нэг 25 хүрсэн ч болно. Насны хүүхдүүдэд ерөөхдөө эрүүл мэндийн боловсрол тэр дотроо бэлгийн боловсрол гэдэг ямыг илүү сайн ойлгочих юм бол энэ өвчлөл маань бас тэр хэмжээгээр буурах магадлалтай ер нь боломжтой гэж боддог. Тэгэхээр наач эргээд нэг эцэг эхчүүдийн гол асуудал байгаа шүү дээ. Яг тэгэхээр одоо миний үеийн зарим найз нар маань хүүхдүүд найлгдیں۔ Өсвөр наснд шилжих гээд нэг 10-11-тэй болсон байгаа байхгүй. Тэгээ яг тэд найз нарын маань ярьж байгаа асуудал юу гэхээр би хүүхдтэйгээ яг энэ бэлгийн боловсролын талаар яг ярьчин гэж боддог байгаад яг цагаад болсон ч ярьж чадахгүй байна. Яг одоо яг энэ дээр эмч хэрэгтэй юм биш үү гэж яриад байгаа байхгүй. Тэгэхээр яг нарийн мэргэжлийн эмчээс эцэг эхчүүд зөвлөгөө авч болно хамаагүй. Хүүхдээ бол зуулж олон тэр бол тухайн хүний сонирхол. Гэхдээ л эцэг их бол энд үндсэн гол ролийг гүйцэтгэх хэрэгтэй. Тэгээ яг найз нар маань болохоор яг тэр нарийн ширийн юмыг бол ерөөсөө хүүхдэг ярьж чадахгүй байна. Тулаад яг ярьж чадахгүй байна. Ингээд бол нарийн мэргэжлийн эмч ч юм уу хэн нэгэн хүн зөвлөх хэрэгтэй юм шиг санагдаж байна гэд тэгж байгаа. Яг зөвлөгөө авч болно. Энэ бол хувь хүний л өөрсдийнх нь асуудалтай. Гэхдээ хүүхд өсвөр үе хүртлээр эцэг их амьдралд нь голлох ройл гүйцэтгээд эцэг ихтэй зүг өсч торинсон хүүхдийн хувьд бол хамгийн close хамгийн ойр дотны хүн бол эцэг их нь л байдаг. Тийм болохоор эцэг их өөрөө энэ талын мэдлэг боловсролыг өөрөө авчаад хүүхдтэй зөв чиглүүлж хүүхдэд зөв одоо чиглэлийг нөх хэрэгтэй байх л гэж би боддог байгаа байхгүй юу. Тийм. Наад чи яг одоо миний нөгөө стартап хөгжүүлэгчийн одоо юу орж ирэх гэдэг юм л да бодол орж ирэх гэдэг. Тэгээд тэрэн дээр юу гэж юм за эмч байж болно. Эцэг эхч байж болно. Гэтэл хүүхд чи өөрөө дөнгөж 10 үед гараад явж байгаа хүн шүү дээ. Тэгэхээр тэр хоёрын хооронд баг 10 хэдэн жил 20 хэдэн жилийн зөрөө байгаа тий. Насны зөрөө байгаа. Тэгэхээр хүүхдүүд өөрсдөө тэрийг одоо
өмнө нь ээж автагаа тийм дотнд байгаагүй ч юм уу те. За дотнд байсан ч гэсэн яг тэрийг ингээд хөндөж ярихад нээлттэй биш байвал хизээч тэр хүнтэй ярмааргүй санагдаад байгаа байхгүй. Ярихгүй юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгэхээр тэрэн дээр миний бодлоор бол ямар юм байх хэвээр гэх нэг юм хүрээлэл магадгүй аппликэйшн платформ байгаад тэрэн дээр энэ асуудлууд нээлттэй ингээ яригдчихэд магадгүй тэр зарим одоо мессенжер айгүйх асуулт асууж ин гэсэн шүү дээ. Тэр асуултууд маань багцлагдаад бас мэдээлэл хэлбэрээр байж идэг. Тэгээд тухайн үед тийм асуудалд асуух юм байгаад тэгээд тэрнийг асуумаар байвал би энэ мянган хүүхдүүдийн нэг нь юм байна л гэдгийг ойлгоод асууж байгаадаа бас сэтгэл зүйн дарамтанд орохгүй байх. Иймэрхүү нээлттэй юмнуудыг яг өөрсдийнх нь хүлээж авдаг тэр сувгаар л гаргаж өгмөр санагдахгүй. Энэ маань өөрөө эргээгээд стартапуудын хувьд бол бизнес байж болох. За энэгээрээ дамжуулаад эрүүл мэндийн салбарт чиглэсэн. Тэгээ ялангуяа одоо ямар нэг өвчин тусгаас сэргийлэх шатны ийм үйлчлэгийг үзүүлж болох юм шиг санагдаад байна надад бол. Тэг яг бодит амьдралаар бол яг тийм байгаа. Яа тэгэхээр дүүрэг болгон дээр хүүхдэд ээлтэй өсвөр үе клиник гэдээ байгаа байхгүй. А гэтэл яг тэр клиник рүү ороод хүүхдэд зөвлөгөө авахыг хүссэн ч гэсэн намайг орж явахыг хэн нэгэн харчуул яана. Намайг ингээ өвчтөөгөө бодчул яана. Намайг бэлгийн харьцаанд орцсон гэ бодчул яана гэ хүүхдэд айгаад байдаг байхгүй. Яг тийм болохоор сошиал нэтворкийг ашиглаад те аппликэйшнтэй авах ч юм уу эсвэл Facebook мессенжерээрээ ч юм уу гэ зөвлөгөө авах юм бол хинч тэр хүүхдийг мэдэхгүй. А тэр хүүхэд зөвлөгөө ийм нэрнээс ийм хүүхд зөвлөгөө авлаа гэж тэр бизнесийг хийж байгаа ч юм уу тэр пэйжийг ажиллаж байгааг хязгаарч паблик зарлахгүй байхгүй. Тэгэхээр энэ бол хувь хүний нууцлалыг маш чамд сахиж байна. Дээрээс нь тухайн мэдээлэл хүрэхийг хүсэж байгаа хүүхдэд бол аюу тохиромжтой арга зам болоод ирж байгаа юм бол. Тэр асууж байгаа асуултууд ер нь олон нийтэд нээлттэй болох боломжтой юм. Асууж байгаа хүн ч юм уу асууж байгаа асуулт нь биш зүгээр нийлгээр нь багцлаад тийм. Нөгөө түгээмэл асуудаг асуултууд гэж байдаг тийм. Тэгээд нэг хүүхдүүдийн тогтмол асуудаг асуултуудыг ингээ бичээд доор нь эмчин ч юм уу нийгмийн ажилтан ч юм уу хариултаа бичсэн. Тэгээд Facebook дээр пэйж дээрээ тавьсан байх тийм тохиолдлууд эмнэлгүүдийн хувийн бас нөгөө нэг пэйжүүд байдаг шүү дээ. Тийм вебсайтууд тэднэр дээр бас тавигдсан байдаг. Тийм. Тэгээд сүүлийн үед бас хүүхдүүд их англи хэл, герман хэл, хятад хэлтэй болцсон байна те. Миний хувьд бол англи хэл дээр бол айгүйх тийм вебсайтууд байдаг. Тэрэн дээр ингээд англиараа асуултыг асуугаад доор нь хариултыг бичсэн тийм хүүхдүүдэд зориулсан тийм вебсайтууд их байдаг. Тийм. Тэгэхээр яг хоо миний бодож байгаагаар бол яг хоо хэрвээ нэг стартап биш орох ч байвал тэгээд нөгөө талаас нь инженер ингээд хамтраад ажиллах ч байвал яг хоо гэхээр за нийт одоо хэдэн хүн хандсан. За хандснаас хэдэн тийм асуулт асуусан байна. Гэгчэнэ те. Тэгээд асуусан асуултуудаас эргээгээд тэрнийхээ араас хандж байгаа хүн хэн бэ? Хэд вэ ч гэдэм те. Иймэрхүү юмнууд ингээд байх юм бол тэрэн дээр тулгуурсан юм үйлчлэгнүүд ингээд гаргаад цааш нь уламжлал авшруулад хөгжүүлээд бүр болдгоо мөн зүгээр нэг араас нь дахиад имэйл follow up имэйл очдог байж болох байхгүй. Имэйл тийм. Тэгээд хэрвээ энэ асуудал ч одоо эрүүл мэндийн талаас шийдэгдсэн байвал эргээд холбоо ярих хэрэггүй. Гэхдээ та арай ингээд яагаагүй байвал эргээгээд ийш ингээд холбогдоор оч гэдэм те. Энэ ингээд автоматар бас гардаг идэр байвал айгүйх зүгээр гэж бодож байна. Тийм. Тэг яг яагаад заавалчгүй ийм цаана нөгөө ийм жимлэгийн мэрэгчлэлтэнгүүдийн сорстай ийм аль бие усны мэдээлэл яагаад байх хэрэгтэй гэх юм бол хүүхдүүд хэвчил найз нараасаа ч юм уу те аав ээжтэйгээ яг харьцаж чадахгүй найз нараасаа мэдээлэл аваад заримдаа ташаа буруу ойлголт эднэр авдаг. Тийм учраас хин нэгэн хүнээс хамааралгүйгээр аль бие усны үнэн зөв бодиттой мэдээллийг аваад бэлгийн боловсролоо сайжруулж ивэл тухайн хүүхдэд маань тухайн хүүхдийн эцэг эхэд маань нийгэмд маань илүү хэрэгтэй болж байгаа. Наа чи бас айгүй хэрэгтэй айгүй тийм бас миний бодоол юм байна. Ер нь бол яг тэр сорс нь айгүй үнэн зөв байх хэрэгтэй. Үнэн зөв байх хэрэгтэй. Яагад гэвэл өсвөр насны хүүхдүүд их хвшил найзаасаа л асуудаг. За би тэрнтэй үерхэж байгаа гэдгээ аав ээжтэй хэлдэггүй найзтай хэлдэг. Хэрвээ аав ээжтэйгээ жоохон ойр дотн ээж аав нь одоо асуудаг те охин хүүхдээ л гэхэд ээжтэйгээ илүү татна аав эрэгтэй хүүхдээ хахад аавтайгаа илүү татна. Би тэрнтэй үерхэж байгаа гэх юм бол аав ээж нь зөв мессежийг хүүхдэд өгөх хэрэгтэй. Миний хүүхэд үерхэж болно. Найзалж болно. Гэхдээ чи зөв явах хэрэгтэй. Одоо чиний нас тэд байна. Хүн ер нь хүн болгон бэлгийн харьцаанд ордог. Энийг бол нээлттэй хүүхдэд тайлбарлаж хэлэх хэрэгтэй. Эртүү хожуу юу орохдоо анхныхаа хүсээгүй жирэмсэл болохгүй тул тэр хүүхд яаж хамгаалах хэвтэй. Энийг л хүүхдэд хэлэх хэрэгтэй. Дээрээс нь нэмээд сүүлийн үед хүүхдүүд бол их тийм алкогольны арх
Тэ алкогол тэгээ хар таг мансуурлах бацыг хэрэглэж байна. Энэ бол яг бэлгийн замын халдварт өвчнөд бол зайлшгүй холбоотой явдаг асуудал байхгүй. Тэгэхээр энэ талын хэрэглээг хүүхдүүдэнд яах ёстой. Энэ талын ярилцлагыг хүүхдтэй сайтар ярилцаж хүүхдэд нь яг тийм мэдээж хэрэг тийм нийгмийн харилцаанд оролцсон юм чинь тийм эрсдэлтэй алхамд орно. Яг тэр үед аав ээж нь хэлсэн үг дон гэл толгойд нь орж ил. Би ингэж болохгүй штэ. Ээж надаа ингэж яасан, аав надаа ингэж яасан. Миний нас арай болоогүй штэ гэ. Хүүхд яг тийм л хэмжээнд хүрэх хэрэгтэй. Тэгжээж дараагийн эрсдэлтэй алхмаасаа өөрийгөө урьсан сэргийлж чадна. Бэлгэвч гэдэг ямиг яаж хэрэглэх үү гэдгийг бэлгийн харьцаанд ороогүйсэн хүүхд чинь тэрийг мэдчихэл ах хэрэгтэй байхгүй. Тэрийг хүүхдээсээ хязгаарч нуух хэрэггүй. Яагад гэвэл өнөөдөр та нөхд 12 та манай хөхд эртээ гэж бодож болно те. Гэтэл тэр хүүхэд 15 настайдаа ч юм 18 настайдаа 20 настайдаа энэтэй нүүр тулхал байхгүй. Тийм учраас энийг заавал нэг хойшлуулах хэрэггүй. Хүүхдээ чинь нас болсон гэж бодж ивэл та энийг хүүхдэд ойлгуулж ярьж тайлбарлах хэрэгтэй. Яг бэлгэвч гэж хэлэхгүй гэсэн чи хэлчих юм. Гэтээ яг одоо шүү дээ над урьдчилан сэргийлэх. За тэгээд бэлгийн замын өвчин доох гэдэг кейсээ зүгээр арай жоохон наажлуулад. Зүгээр үерхэл те. Тэгээд өсвөр насны хүүхдүүд биентэйгээ үерхэх тэр асуудлыг ч гэсэндээ хүмүүс гэр бүлүүд эцэг эхчүүд яаж хүлээж авдаг вэ гэдэг чинь айгүй өөр эмзэг сэдв те. Зарим хүмүүс бол ерөнхийдөө бол за жирэмслэн ч гэдэг юм те. Янз бүрийн өвчин, янз бүрийн асуудал гарна гэж бодохороо ерөөсөө л үерхийн ингээд хордог ч юм уу те. Тэрнээсээ болоод хүүхдүүд тэрийг нээж хэлж чадахгүй байдаг. Магадгүй тэр чинь нөгөө талаараа их юм бол ирээдүйн ханыг сонгох эхний алхам штэ. Тэр нь суралцахгүй байсаар агаад дуусаад өөрсдөө хөлт тавихтаа буруу сонголтыг шууд хийдэг нэг тийм асуудал байгаа тийм. Тийм асуудлууд нэгт байна. Хоёрт бол одоо яг бид нар хитрхийн мэрэгжлийн болохоор ч тэгдэг юм уу те. Ингээ манай эмчнэр манай хүү ингээд ерөөсөө охинтой өрөхгүй ингээл айгу тэрэндээ эмзэгэлдэг те хүүхэд нь ахлах ингээд орцсон. Тэгжээс нэ өө ашгүй манай хүү энэ жил нэг охинтой өргөлээ гэл айгу баярлаа ярьдаг байхгүй. Бид нар бол яг бэлгийн чиг баримжаа яг өөр ижил хүстэй хүмүүстэй голцоо ажилдаг. Яг тэрнтэй холбоотойгоор яг хүүхэд маань хүнтэй үргэлжлэхэд бидний хувьд бол айгүй эргээр хүлээж авдаг. Яагаад гэвэл хүүтэй хүн бол охинтой үргэлжлээ, охинтой хүн бол хүүтэй үргэлжлээ гэд ашгүй да миний хүүхдийн бэлгийн чиг баримжаа яг зөв юм байна. Одоо би хүүхдэд зөв мессеж өгөөд би хүүхдэд зөв үргэлжлэх хэрэгтэй байна гэдэг талаас нь бид нар бол ханддаг яг мэргэжлийн хүмүүс болохоор. Зүгээр бос өөр мэргэжлийн хүмүүс болохоор нөгөө нэг сөрөг талыг бодоод энэ манай хүү маань ягаад ч гүрт охинтой үргэлжлээ. Охин маань ягаад ч гүрт нэг хүүтэй үргэлжлээ гэд тэгж аваддаг байхгүй. Яг тэрийг эргээр өөртөө гоёорч гэх юм уу одоо позитив талаас нь харахыг хүсэх юм бол бас ингэж бодож байна. Яагаад тэгэхээр өндөр хөгжилтэй орнууд бол яг ижил хүснэтэй бэлгийн харьцаанд ордог трансгендерүүдийн асуудал айгүй их байгаа байхгүй. Манай орн бол яг хөгжиж байгаа улс орн гэдэг утгаараа асуудал нь харьцангуй арай бага өндөр хөгжилтэй орнтой харьцуулахад. Гэтэл нийгмийн хөгжлийг дагаад энэ асуудал тулгараа гарч ирэх л ёстой зүйл. Тэгээ айгүй хаагдмал байгаа тийм манай нэг. Манад бол хаагдмал. Тиймэрхүү төрлийн хүмүүс бол зөндөө байгаа. Гэхдээ тийм хүнийг би хараад бол хэзээ тийм хүнийг миний хувьд бол ялгуурлан гадуурхах тийм зүйл байдгүй. Яг бол би тийм хүмүүстэй өдөр тутам ажиллаж идэг, тийм хүмүүстэй харьцаж идэг. Тэр хүн биднэрт тулгардагтай яг адилхан асуудлыг тэр хүмүүс туулдаг. Бүр илүү ялгуурлан гадуурхал гэр бүлээс одоо гэр бүлийн харилцаанаас гэр бүлийнхэн тэр хүний бэлгийн чиг баримжааг нь мэдэнгүүтээ харьцаа болдог ч юм уу гэр бүлийнхэн гишүүнээс хасдаг. Тиймэрхүү тохиолдлууд авих байдаг байхгүй. Бид нар юу гэдэг вэ гэхээр одоо entrepreneurship гэж entrepreneur сэтгэлгээ хүүхдүүдэд олгох хэрэгтэй юм гэж ойлгоод байна. Тэгээд энийг олгохдоо одоо их сургуулаа төгсгөөр нь ч юм уу те эсвэл их сургуультай байхад нь биш 10 жил байхад нь эсвэл 10 жил рүү орох гэж явж байхдаа 11 12 настай хүүхдүүдэд яг хайрцаглагтайг байхад нь заах хэрэгтэй юм гээд бид нэр teenpreneur гэсэн хөтөлбөрийг явуулж байгаа байхгүй. Тэгээд одоо эхлэлт нь бол өмнө нь бол явуулж ирсэн. Тэгээд одоо би өөрөө орж иж айгүй идэвхтэй болох гэдэг. Тэгээд наад чинь тэрнтэй адилхан юм байна. Тэгээд юу гэж бодож байгаа нөхөр наад чинь доктор эцэг их гээд нээлттэй байж болно шүү дээ. Гэхдээ нөгөө талаар нөхөр тэр хүмүүс юу хинээс айгүй их манлайл авдаг гэхээр өөрсдөөс нь за нэг үе тэнгийн тэгтээ 3 4 насаар ах ихч магадгүй яг их сургуульд орох гэж байгаа ч юм 10 жилээ төгсөж байгаа тийм хүмүүсээс айгүй их манлайл авдаг. Тэгээд нөгөө талаар их ойлгоход айгүй амар байдаг. Тэр хүмүүсийг нэг 4 5 насаар ах хүмүүс их хүмүүс нийгмийг харж байгаа байдал. Тэр 10 11-тэй настай хүүхдүүд суралцахыг хүсэж байгаа байдал хоёр яг ерөнхийдөө нэг талаас нь хардаг. Тэрийг даваад явцсан хүмүүс бол
аль хэдийн амьдралын асуудалтад тулгарсан учраас нөгөөдөл чинь өөр талаас нь хардаг. Тэгэхээр яг энийг зөв авч явж байгаа хүмүүс бол мандалагч нар болж байгаа байхгүй. Ментор үзүүлж байгаа хүмүүс болж байгаа, менторшип үзүүлж байгаа хүмүүс. Тэгэхээр яг эднээс ингээд зөв талаас нь сураад тэгээд тэрийг аюулгүй ингээд зөв гаргаж ирдэг платформ хэрэгтэй. Тэгээд платформ нь болохоор бид нөр өөрсдөө тэрийг болохыг хүсэж байгаа байхгүй. Яг уу яг эрүүл мэндийн салбарт болохоор үе тэнгийн сургагчид гэдэг өсвөр насны хүүхдүүдийг бэлддэг л дээ. Бэлгийн боловсрол талаас нь илүү бэлдээд үеийнхэн хүүхдүүдэнд зөв мэдээллийг тараах тэгдэг. Гэхдээ тэр бол одоо нэг эрсдэл бүлгийнхаа хүн амдаа илүү чиглэлээ те. Эрт нөө бэлгийн харьцаанд орсон ч юм уу өвчтөй эсвэл эрт жирэмсэлсэн ч юм тийм хүүхдүүдтэй илүү төлхөө ажиллаад ах шиг санагдтыг. Гэхдээ яг энэ дээр бол би тодорхой факт бол хэлж мэдэхгүй байна. Гэхдээ эцэг эхчүүд хүүхдүүдийн дунд стил нөгөө нэг эрүүл мэндийн боловсролын асуудал чинь хэрэгцээ өндөртөө ингээл одоо яах вэ тэгээд ингээд яваад байна гэдэг чинь хэрэгцээ шаардлага байна. Тэр үе тэнгийн сургагчдын хийж байгаа яг бүх сегмент руугаа орж чадахгүй л байна гэсэн үг байхгүй юу? Ер нь бол тий. Сегмент гэдээ бодохоор их өргөн л юм байна л да бас. Тий. За тэдний өсвөр насны хүүхдүүдийн эцэг их ахыг ч хүртэл болох гэдэг шүү дээ. Тэр хүмүүс яаж тэр одоо өөрийнхөө хүүхдүүдтэй харьцах ёстой вэ? Тэр одоо тулгараад байгаа юм нь өөрөөсөө бодохдоо хүүхдүүдэд нь тулгараад байгаа асуудал нь нийгмийн эмзэг асуудал гэж бодож байгаа боловч тэрийг шийдэж чадахгүй байгаа нь тэр эцэг эхчүүдийн бас эмзэг асуудал болж хүрээд шүү дээ. Тэгэхээр эцэг эхчүүд миний бодлоор бол одоо хүүхэд нь бага балчин наснаасаа тий насанд хүрсэн хүн хоёрын хооронд байгаа тэр үеийг өсвөр үе гэдэг байгаа байхгүй. Яг энэ бие махбод бол сэтгэл зүйн хувьд тэр хүүхд өөрчлөгдөж байгаа энэ үед нь эцэг эхчүүд хамгийн нэгдүгээр бие махбодод гарч байгаа өөрчлөлтийг хүүхдэд тайлбарлаж хэлэх хэрэгтэй. За хөвгүүд ах юм бол одоо ингээд дуун бүдүүрэн те ингээд суганд нүс ургана, бээр нүс ургана, гадна бэлгэртэнд нүс ургана. Энийг бол хүүхдэд тайлбарлах хэрэгтэй. Охтууд гэх юм бол хөхн ургана бас л өс ургана те жоохон эмхтөний биеийн галбир орно. За тэгээ сарын тэмдэг ирнэ. Энийг бол хүүхдэд хэлэхгүй бол тэр мэдэхгүй байж байгаа л гівэнд ирэхээр хүүхдүүд айгүй айдаг байхгүй. Тэр энийг хүүхдэд хэлэх хэрэгтэй. За хөх ургаж гиснээс нэг жил орчмын дараагаас сарын тэмдэг ирдэг. Энийг бол хүүхдээ өсгөж байгаа эцэг их хараад хүүхдээ хараад мэдж байгаа шүү дээ. За миний охин одоо өсвөр үе рүүгээ орж байна. Би хүүхдтэйгээ энэ талын мэдлэгийг олгох хэрэгтэйгээд хүүхдэд тайлбарлах хэрэгтэй. Энэ бол эрүүл хүний физиологийн өсөлт бойжилт юм гэдгийг. Тэгээд цаашлаад хүний биед гарч байгаа өөрчлөлтүүдээс ариун цэврийн асуудлыг маш сайн ярьж тайлбарлаж өгөх хэрэгтэй хүүхдүүдтэй. Яг наад чинь би тусаамаар байна л да. За ер нь бол ялангуяа эцэг эхчүүд бол тэрийг л ойлгож байгаа шүү дээ. Тэгээд ярих хэрэгтэй ингэх хэрэгтэй. Гэхдээ би өөрийгөө эцэг эхчүүд өөрийгөө хизээнээс ахуулаад тэр ярианд бэлдэх ёстой вэ? Ямар алхмууд байх ёстой вэ? Надад ямар мэдээлэл байгаад би хүүхдийн ямар үе шатанд нь тэрийг өгч эхлэх ёстой вэ гэдэг л миний бодлоор бол яг эцэг эхчүүд бас авч чадахгүй байгаа мэдээлэл юм болоо гэж байгаа. Яа тэгвэл анханаас ярьж сураагүй юм чи хизээ одоо би охиноо авчираад тийм ярьж эхлэх үү те. YouTube дээр ингээл бичгээд бол Google-ээр хайгаад ч юм YouTube дээр ч удаа зөндөө хөтөлбөрүүд байгаа. Тэрийг бүх үгийг ингээл автоматар ингээл өөрөө ингээл бүр ингээд яаж бэлгийн харьцаа гэж хэлэхэд хүртэл хэцүү шүү дээ тий. Тэгэж хүүхдтэй хэлнэ гэдэг аюу хэцүү байхгүй. Тэгэхээр тийм бичлэг хүүхдтэйгээ цуг үзэж болно. За минийхөө одоо ингээд хүн бүрэлдэхэд ингэдэм байх шүү. Эр бэлгээс юм бэлгээс ингээд яа тийм байна. Ингээд хүүхд ихийнхээ хөвлөд 9-10 сар болоод ингээд хүүхд төрдөг. Тэрийг нөгөө нэг илүү тээлт мэлт гэл өшөө жоохон сатааруулаад ингээд ярьж болно ш дотоод төрөлт мөрлөлт гэл 90-50-нд одоо илүү тээсэн дотоод төрсөн зөндөл хөвгт байгаа ш. Өө эн чинь ингэдэм байна гэж жоохон нэг юм яг тэр сэдвийг поинтлаад байнга ярихгүйгээр жоохон хажууд ш өөр юм руу ингээд анхаарлан сатааруулж байгаа хэрнээ яг нэг өгьгийгсэн мессежэл өгөх хэрэгтэй. Тэгэхээр YouTube-ийн тэр бичлэгүүд бол айгүй тийм хүүхдийн насанд нь тохирсон хөөрхөн бичлэгүүд байдаг. Анимашн маягаар ч хийсэн байна, видео маягаар ч хийсэн байна. Тэгэхээр яг наадах хийсэн чинь надад нэг юм бодогдлоо л да. Яг бид нар ингээд одоо хүүхд би ч гэсэн одоо 3 хүүхдтэй шүү. Тэгээд ингээд суугаал байж ах чинь янз бүрийн телевизээр гарахаар ингээд яригддаг те. Секс гэж үг гарна те. Тэгэхээр чин хүүхдтэй болох дараагийн хүүхд төрөх ч юм уу гэдээ бид нар бас ярьдаг те. Тэгэхээр яаж хүүхд бүрлдэж бий болгох юм бэ гэдээ хүүхд асуудаг штэ. Тэгэхээр яг тэр үед л ер нь хүүхдийг ямар нэг байдлаар хариултыг өгч зөв чиглүүлэх. Тэгээд тэр үед л акшн хийх хэрэгтэй юм байна л да. Тийм яг тэр үед одоо чинь ээж нь ч юм уу аав те яг мэрэгжлийн юм биш болохоор сайн хэлж мэдэхгүй байна миний хөө. Гэхдээ хоёлаа YouTube-ээс гоё бичлэг уушээ.
үзье. Яг ийм бичлэг зөндөө өгд юм билээ гэд тэгэл бичлэг үзэл. Тэгэнгүүт хүүхд чинь ингээд тэр чи үзээ дотроос ойлгохгүй мал авч асуугаад ингээд нэг энгийн харилцаанд дундаа оруулаад тайлбарлаад өгөхийг хичээх хэрэгтэй. Цааш нь түлхэгжүүлэхгүй юм байна тийм. Instagram, Facebook гэх сошиал медиа юмнууд зөндөө л байгаа шүү дээ. Тэр чинь бол дандаа л айгу эерэг юмыг харуулж байгаа тийм. Тэгэхээр ерөнхийдөө нүн тэр даалд юмыг харуулахгүй, тэр яаж тэрийг бэлтгэхийн гэдгийг харуулахгүй. Тэгээд яахын аргагүй миний бодлоор бол тэрдэл дээр бол нэг юм тодорхой хэмжээний аппликэйшн янз бүрийн хэрэгтэй юм шиг санагдаад байна л да. Тийм л дээ. Тийм юм бол хэрэгтэй. Яг бол хүүхд чинь за эцэг ихтэйгээ тийм бичлэг үзээд ерөнхий ойлголттой болчоод өшөө өөрт нь ямар нэг асуудал тулгарах ч юм уу эсвэл одоо сонирхоо цаашаагаа лавшруулад үзэх юм бол өөрөө аппликэйшнээ татаад уншиж болж байна. За сонирхно гэд хэлчихье заяа. За. Тэгвэл одоо бидний байгаа орчин чинь ямар байгаа лээ те. Бидний зүгээр бараг л телевизээр үзэхэ болчихж байгаа шүү дээ хүүхдүүд. Ер нь бол мэдээ үзэхгүй, ихэнх хүмүүс мэдээ үзэхгүй, за киноныг үзэхгүй, дандаа богино хэмжээний видео үзэж гин, тэгэл гоё зургнууд харж гин. Тэгэхээр ийм юмар ингээд хүүхдүүд багасаа одоо манай хүүхдүүд бол ингээд нэг талаар бодох юм бол угаагдсан байгаа шүү дээ. Тэгж яхад текст гарч ирэх заяа. Тэгээ айгүй их юм нуршсан тийм нэг одоо баримтат кино шиг тийм кино хийсэн ч юм уу. Тиймийг бол тогтож үзэхгүй байхгүй. Тэгэхээр миний бас нэг бодоод байгаа юу гэхээр үндсэндээ хэлэхэд бол түрүүн чинь хэлдгээр айгүй их мэдээлэл байгаа. Тэгээд мэдлэг бас байгаа, туршлага бас байгаа. Тэгээд тэд нар маань яг нарийн мэргэжлийн тухайн салбарын хүмүүст хоригдлогдоод байгаа байхгүй. Тэр мэдээллийг олон нийтэд гаргахад одоо юу гэдэг нь тэр гарах гээд байгаа мэдээлэл маань бол бас тэр болгон ашигын төлөө байж чадахгүй байхгүй. Тэрийг ямар байдлаар гаргах уу гэхээр тэр яг хүний сонирхож харахаар ялангуяа тэр залуу хүмүүсийн сонирхож харахаар тийм мэдээллийг богинохноор гаргах гэж би бол бодод байна. Гэхэд тэгээд явъя гэхээр нөгөө чинь ашигын төлөө байгуулах биш учраас яг ашиг хийх тийм бүтээгдэхүүн биш учраас тэрэн дээр айгүй их мөнгө хэрэгтэй болно. Санхүүжилт хэрэгтэй болно. Тэр маань ашигын төлөө биш болохоор олоход маш хэцүү. Тэгэхээр миний бодлоор бас нэг хэлэх гээд байгаа юм бол одоо энэ сошиал медиа ингээд бит хоёрын хийж байгаа энэ подкаст ч гэсэндээ юу гэхээр энэ зориулсан мөнгийг босгоод тэгээд энэ мессежүүдийг магадгүй одоо advertisement реклам сурталчилгааг сайн хийдэг хүмүүсийг хөсөлж аваад энэ мессежүүдээ ингээд богинохон хэлбэрээр хүргэдэг, хүн сонирхолтой хэлбэрээр хүргэдэг болгох хэрэгтэй болов гэж бодож байгаа. Тэгэхээр хүмүүсийн ихэнх чинь миний зүгээр анзаарснаар бол ихэнх хүмүүс юун дээр алдаа гараад байна гэхээр ер нь боловсролын тухай, эрүүл мэндийн тухай юм чи хүмүүс цаг гаргаад унших ёстой гэж боддог. Тэгэхээр тэгвэл яг өвчнөөс урьдчилан сэргийлэх байгаа нөхцөл тэр бол хэзээ ч ажиллахгүй юм шиг санагдаад байгаа байхгүй. Өвдсөн хойноо хүн өвдсөн байгаа учраас амьдарч чадахгүй бүр яолоод байж байгаа учраас тэр хүмүүс үзэх нь тодорхой. Тэгээ тэр бол оройтцсан үе байхгүй. Тэрнээс өмнө тэр чинь одоо юу гэх гэдэг нь шүү дээ. Preventive юм хийх гэдэг шүү дээ. Урьдчилан сэргийлэх байгаа нөхцөлд бол урьдчилан сэргийлэхийн тулд тэр хүний анхаарлыг яг л зүгээр Apple утастай адилхан л татхуур хэмжээний тийм реклам, сурталчилгаа, видео контентуудыг бид нар үйлдвэрлэж гаргах юм бол тэр бол үр дүнтэй байх болов гэж бодод. Тий. Ер нь бол урьдчилан сэргийлэх хангах хон гэж бид нэр ярьдаг л та. Гэтэл өсвөр насны хүүхдээ яг бэлгийн боловсрол дээр бол тийм хүүхдтэй гэнэ хүүхд сонирхгүй шүү дээ. Тийм дуу сонирхгүй шүү дээ. Тэгэхээр бидний нөгөө мэддэг бидний үед одоо сурсан дуунууд те тэргээр дамжуулж бид нар нийгмийг ертөнцийг ойлгодог байсан юмнууд маань өнөөдрийн хүүхдүүдэд ерөөсө хүрэхгүй байхгүй. Тэгээ тэрийг бид нар бас нэг талаар ойлгохгүй байгаа. Тэгэнгүүтээ одоо одооны хүүхдүүд аягүй сонио гэх тийм юм гэдэг. Тэгтэл нөгөө хүүхдүүд ч анх төрөгдөөл смартфон те смартфон дээр байгаа тэр аппликэйшнуудыг хэрэглэж сурсан. Контентуудаа Facebook, YouTube тэ Instagram тэрнээс авсан тэ TikTok дээр очиж өөрийнхөө видеог хийж тавихад сонирхолтой байгаа хүүхдүүд чинь юугээл ном уншаал тэнчнээс ингээл тэр дуунуудыг сураал тэ тэдний бидний хэлдэг байсан үгнүүд хүртэл одоо тэр хүүхдүүдэд бол ойлгомж болж эхэлж байгаа юм. Тэгж яах чинь бид нар тэрийг ингээд шахаад ах юм баг бид нар өөрсдөө тэрийгээ дагаад өөрчлөх хэрэгтэй. Тийм нийгмээ дагаад яг хүрхэж байгаа бүлэг хүмүүс маань те өсвөр насныхан маань ямар илүү сонирхолтой байна, юунд илүү татагддаг тэрийг судалж яг тэрэн дээр нь суурилж л мэдээлэл өгөх хэрэгтэй ер нь бол. Тэгэхээр баг ийм байл яа тийм хүүхдүүд заяа эцэг их нэртэй мессеж өгдөг заяа. Би та нарын хэлээд байгаа энийг чи ойлгохгүй, энийг засаач гэсэн тийм баг аппликэйшн байл яа тийм баг. Ямар хүүхдээ байгаа мэддэггүй гэхдээ томчууд дандаа тэгдэг, томчууд ингэдэг гэдэг. Магадгүй нэг юм жоохон хошигнсан байдлаар ч юм уу те. Тэгэнгүүт бид нар тэрийг харж агаад нэрээ бидний нүдээр харахад
ийм л хэцүү харагддаг байна шүү дээ. Яг бидний нүдээр харахад гэдэг чинь бид нар ч өөрсдөө дүрм тогтоож байгаа хүмүүс шүү дээ. Тэгэхээр бид нар дүрмээ тогтоогонгоо та нар болохгүй байна. Ойлгохгүй гэдэг байнга ингээд давтчихсан. Тэдний нүдээр харахад бидний ямар байгаа гэдэг дээр нь ингээд дүрмийн тогтоолгодог тийм аппликэйшн дэрч байвал бас хэрэгтэй л юм байна гэсэн бодлоо. Тэгээд ер нь бол дээрэс нь сүүлийн үед би бас нэлээ нөгөө хүүхд хөгжлийн талаар уншаад байгаа л да. Тэгээд сэтгэл зүйчид бол хүүхдээ өсгөхдөө бага байхаас нэгсүүлээд хүүхдтэйгээ цуг ямар нэгэн спорт, урлаг одоо юу гэдэг ямар нэгэн активитиг цуг хийдэг байгаад цуг хоббитой болгож байгаа. За хүүхдтэйг цуг усан цэлдэг байж болж байна, бүжгэлдэг байж болж байна, зарим нь хөгжим дараа дуулдаг байж болж байна. Тэгээ эцэг их нь хүүхдтэйгээ байнга нэг хоббитой тэрийг цуг хийгээд тахаар илүү ойр дотн найс нөхдөд шиг болж өсч өндөйдөг гэж байгаа. Тийм. Тэгэхээр залхууралгүй, уцаа барилгүйгээр эцэг эхчүүд те хүүхдтэйгээ айлуулах цагийг цуг өнгөрөөгөөд хүүхдээ ч гэсэн ойлгоход илүү төхөн болох байхгүй юу? Яа ингээл өсвөр насны өрөнгөт би энэ хүүхдээ энэ талаар ярина гэж дайрж байхын оронд 5 настай, 6 настай хаас нэгсүүлэл хүүхдтэйгээ цуг пациент явуултаа. Ууланд алхалтаа. Тийм пикник хийлтэй. Тэгээд хүүхд чинь илүү нээлттэй, чөлөөтэй, ойр дотн найз нөхдөд болно шүү дээ. За тэгвэл би наадах шинж байгаа юм шиг чий. За. Яг би хүчний юм ч юм уу те агаарт гарах юм ингээд юм хийж болно да. Тэгэхдээ нөгөө талаараа бас бодож байгаа юм бол хүүхд чинь уцаар тоглоод байвал тоглож байгаа юм магадгүй хамт хийгээд тоглоод тэгээд тэр хүүхдийг бодож байгаа юм тэр хүүхд яагаад тийм байдлаар сэтгээд байгаагийн тэр утас тэр аппликэйшн тэр тоглоом өгч байгаа тэр контентыг нь ойлгоод тэгээд тэрүүгээрээ хүүхдтэйгээ харьцаж эхлэх хэрэгтэй байна. Тийм. Би бол яг нөгөө бас тэгээд хүүхдэд дагаж сэтгэж чадахгүй л байгаа байхгүй. Усан цэлэх янз бүрийн активити л ярьж байна л да. Тэгэхдээ ер нь бол активити гэдэг дотор чинь social network-ийн янз бүрийн тоглоом, ямар ч бүгд л орох хэрэгтэй байхгүй. Ер нь бол би дуу хөгжим одоо өөрийнхөө хүрээллээрээ л бодож байгаа байхгүй. Алхах, спортыг ярьж байна. Гэтэл тоглоом байж болж байна, яг янз бүрийн аппликэйшнүүд байж болж байна, богино хэмжээний контентууд байж болж байна, хүүхдээ чи үздэг, сонирхдаг те. Эдгээр бүгдээрээ л тэр активитид орох хэрэгтэй. Тийм бах. За ямар ч сан айгүй сонирхолтой л яриа байх гэж бодож байна. Тэгээд гол нь миний бодлоор хоёул ингээд дэтэлжлээд ярьж штэ. Ер нь ингээд яриад тахаар баг эмнэлгийн салбараас зүгээр л харилцаал болж хурж штэ. Тий, ер нь бол тийм. Тэгээд тэр маань айгүй олон асуудлуудыг шийдэх одоо гарц боломж байна. Тэгэд энийг бид нэр ямар байдлаар шийдэх арга зам байна. Яахаа аргагүй бид нэр ингээд хэдий бит хоёр ингээд ярьж байгаа ч гэсэн магадгүй бит хоёр гэртээ очихороо асуудал байгааг олж хардггүй ч юм уу. Асуудлыг яг л нэг уламжлалт байдлаар шийдэх гэж дайрдаг юм байгаа. Тий. Тэгээд тэр бүх юмнуудыг ингээд магадгүй нэг өөр нэг түүл гарч ирээд өөр нэг зэвсэг гарч ирээд тэр ингээд ийм юм ингээд гэх юм бол бид нар ч гэсэн ингээд хэрэглээл эхлэх байх л та. Тэгээд гол зорилго нь одоо өөртөө чинь подкастыг хийж байгаа зорилго чинь бол тэр байхгүй. Тэр санааг л дийлгээд тэгээд өгөх. Нөгөө талаар нөх юм бол энэ салбарт, эмнэлгийн энэ салбарт, эрүүл мэндийн энэ салбарт ийм том орон зай байна. Тэгээд энэ орон зайг ингээд тойрол ингээд айгаал ингээд яваад авахгүйгээр шууд ороод довтлоод нэг эмчтэй суугаад ярих хэвээр. Тэр эмчийн тэр үйлчлэгийг үзүүлэх гэж яхад ямар асуудал байна гэдгийг нь ойлгоод тэрийг яаж хэлбэр болгох уу гэдгийг арга замыг олох. Тийм бол их боломжтой л. Яагаад тэгэхээр эмч эмнэлгийн мэрэгчлэлтэнгүүд чинь болохоор илүү тийм онл тал руугаа, эмчилгээ тал руугаа, онцлогоо тал руугаа чиглэсэн. Нарийн мэрэгжлийн хүн байх тусмаа тийм тий. Гэтэл яг энийг яг target population дээр яаж хүрэх үү гэдэг арга замыг бол яг өндөр хэлэхэд бол эмнэлгийн мэрэгжлийн хүмүүс сайн мэдгүй. Тий. Яг үнэн би яснаач. Хоёулаа зөндөө гоё юм ярьлаа. Тэгээд дахиад суугаад зөндөө ярих байх гэж бодож байна. За тэгээд манай A.Саранцэцэг. За баярлалаа. За баярлалаа.